Дагжин хийж сурах байгаа. Одоо энэ дагжин маань айгүй амархан юм байна. За, та надад бид нар дөрвөн юм адилхан өнгийн цаас. За, зоос аваад ирээ та. Би зоос аваад ирээ та. За, энэ бидний дөрвөн өнгийн цаасаа яг ингэж голоо, яг ингэж голоор нь нуугдаад, за, тэгээд тэр нүг яг ингэж тэгшхэн ингээд хоёр талд нь нуулах хэрэгтэй. Яг ингээд тэгшхэн ингээд хоёр талд ингээд нуулахын дараа тэгшхэн хоёр талд нуулаад, анх би ингээд Squid Game үзчихэд яана энэ дагжин яаж идэм болоо, нэг сураад авчихсан гэж аюу тийм өгдөг юм хгүй. Тэгсэн чинь Facebook дээр дагжин гарга гэхээр энд биш үү. Тэгвэл сураад авъя гэсэн чинь миний суртаас бүр шал өөр болоод харна. За, энэ бараг биш юм байна гэж би энийг өөрөө нэг юм өөрөө за ингэж хийж магадгүй дээ гэж бодоод хийсэн чинь яг гоё, яг тэр зурган тэгшгээ дагжи болж идэв. Тэгээд би ингээд нэг удаа туршилтаар энийг ингээд хийж үзсэн чинь айгүй хөөрхөн болж илээ шүү, манайхаа. Тэгээд та нар маань гэсэн ингэж хийхийг хүсвэл намайг дагаад хийгээд үзээрэй. Бараг дагжи одоо хийж байгаагүй хүн гэж. За, одоо энэ болтмоор энийг ингэж нуусан заяа. Энийг ингэж нуусан. Зайж байгаарай, манайхаа. Энийг ингэж нугсан гээ нөгөөх нь эсрэг тал руу нугсна. За, одоо нэг иймэрхүү болж байгаа штэ. Нөгөөх нь ч адилхан ингэж нугсна. Нөгөөх нь ч адилхан яг хоёр тэнцүү хэсэг ингээд хувааж агаад. Манайхан эхлээд ингээд шууд ингээд шинжлэх ухаантай чинь мэдээж шинжлэх ухаан ингээд төгсөөтөн шиг шууд ингээд хоёр тэнцүү хэсэг хуваана гэж байхгүй. Их оролтон, за, нэг хоёр дахь оролтоороо л хуваачт юм дөө. Тэгээд би бол угаасаа амар олон оролт чаж хуваадаг. За, тэгээд яг саяны шиг ингээд нуусан. Хоёр эсрэг тал руугаа нуулаад. За, одоо би зоос аваад ирэх юм уу? Одоо ингэж байгаа штэ. Одоо ийм их болоод энэ хоёр дээрээ ингэж нэмээ. Би баба. Тэгээд ингээд яг ингээд сайхан дээр дээрээс нь давхлахад болчихно. Марж байгаа. Ингээд одоо нөгөө манай дагжины маань юу энэ чинь ингээд явагдаж байгаа. За, мэдээж Аваад ирээ чи. нь бол болоог байгаа. Наад зоосных зоос уудлан даастай. Дөрөв бүтсэн болонгууд аюул юм гоё болж юм аа. За, дараад нь одоо хамгийн одоо энэ дээр байгаа энийг энийхэн доогуур оруулж ингэж хийн заяа. Яг энийх нь ингэж доогуур оруулаач хийгээд, яг энийх нь ингэж доогуур оруулж ингэж хийгээд, вау, ийм гоё дагжи болж байна. Ингээд одоо дахиж хүртэл гоё. Яг энэ хоёр яг адилхан болсон байгаа. Энэ хоёроор одоо бид тоглож тоглож үзье л та. А яг ингэж дагжи болов байгаа шүү за. Яг одоо нөгөөх нь ч адилхан, нөгөө хоёрын ч адилхан энэ шиг хийнэ. За, одоо хийцгээе. За, яг шинжлэх ухаантай болвол та энийг хийж чадах уу? За, миний бичлэгийг одоо үзээ та нар маань дагжигаа хийж сураарай. За, би ямар ч зүрх comment авахгүй тул би comment хаасан байгаа шүү, манайхаа. Манайхан хэрвээ ингээ яг хоёр адилхан тийшээ нугалтсан бол болдоггүй шүү. Эсрэг тал руугаа нэг иймэрхүү байдалтай. За, би яг эсрэг талд нь нугалж байгаа юу? Маш сайн үзэхийн тулд ингэсэн тохиолдолд эсрэг тал руугаа яг нугалсан гэсэн үг шүү. Тэгээ бас нөгөөх юм гэсэн адилхан. Ана ана. За, тийм. Яа! Дурдуй хэлдэг юм аа. Зоос аваад ирэх. Манай хамтдаа уучлаарай, манай энэ нэг Чиндог гэхэд нэг дүү амар лайтай өглөөд байна. Тэгээ танаас миний дуу хоолой сонсохгүй Би зоос аваад ирэх. сонсохгүй бол манайхан хэлээрээ. Чи мөр. За. Загас аваад шүү би. Сонсохгүй бол тийм. Тэрээ. Загас аваад би та. Яа, сайн шиг яг ингэж нуугсан бэ. Яг манайхан нэгт нэмбад унуулахгүй бол энэ хаяа болдоггүй байгаа шүү. Би нэг бичлэг үзчихэд нөө хамгийн ихэнд үзсэн бичлэгээ үзээд би ингээ хамгийн ихэнд үзсэн бичлэгээ үзсэн чинь шал өөр болоод исэн гэ хэлдэг штэ. Тэгсэн чинь тэр чинь угаасаа ийм юу лээ? Тийм угаасаа тийм яг миний шиг юм өнгийн цаасаар биш нэг амар тэнэг өнгийн цаасаар ингэсэн. Тэгэхээр би за энэ юу нь болдоггүй юм байна дүү гэж би бараг 2 3 цаг арайш нэг болоод тоглосон чинь даанчил би ингээ бүр сүүл бичлэг үзсэн чинь даанчил амар тэнэг болоод исэн. Энэ би анхнаасаа ингээ буруу хийчихтэй гэж яг бодсон. Манайхан энийг бүр нэмбай хийхгүй бол цаасаар урагдаж магадaltaй болохоор нэгт нэмбай хийж хийгээрэй. Манайхан бас нэг хурдан урагддаггүй нэг юм авахгүй бол урагддаг юм авчихаар чинь манайхан хурдан урагдтаа болдог шүү. Хурдан урагдтаа болдог шүү. За манай хоёр тагтын маань бэлэн боллоо. За баярлалаа. Баяртай. Миний бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. За миний бичлэгийг үзсэн. Тэгээд бас subscribe дарахаа болсноо.